Нэгдсэн алга ташлаар үгэн барих зүйтэй болов гэж бодож байна. Нэгдсэн алга ташлын асан бэ манайхаа. За. За дуу хоолойг нэг сонсъё гэж бодлоо. За баяр сайхан болж байна уу? Баяр ямар болж байна? Аа оо тэгдэггүй шүү дээ. Шууд алгаа ташаад үү мүү гэх эмоцоо шууд гаргадаг. За баяр таалагдж байна уу? За тэгвэл ST Construction-аас сая хүү сайхан мэдлэгийг та бүхэндээ хүргэсэн. Тэгвэл хариуд нь бүгдээрээ нэг алга ташлалтаар ST даартын маань хүн FT-ийн маань бүгдээр нэгжсэн алга ташлалтаар ST-гийнхэндээ баярлалаа илэрхийлье дөө. За. Оо байгаа мó. ST даартын байна уу? 4 5 хүн байна уу? ST даартын сонсъё. Аа яг зөв. Одоо байгаа нь мэдэгдэж байгаа байхгүй. За ST-ийн маань сонсъё. За. За FP-ийн сонсъё. Аа сайхан амжилттай. За баярлалаа. Өргөжлөлтөнд бид бүхний энэхүү гайхамшигтай баярын зингүүн дээр Алсын хотын нутгаас морьдын гэрдийг их хүндтэй зочих юм билээ. Өвлийн өвгөн. За тэгэлгүй яг тэгэхээр бүгдээрээ өнөөдөр энэхүү сайхан хийсэн бүтээсэн үйлсээрээ хүндэт хуурл өвлийн өвгөн аваа бүгдээр албаны зүйлүүлийн ухтаа авъя. Бүтээсэн үйлстэй болохоор бэлүү зүг туулган таатай. Савгуурл өвлийн өвгөн аавын цаглшгүй өрөөлийг сонсгол ортой. Өнөөдөр их амжилтаараа бүгдээрээ хүндэт буурл өвлийн өвгөн аав сасан өгдөн өгтөн авцгаа ялсын улс нутгаас сан чаргаа цовцуулан сасан өгдөн дагуулсаар өвлийн өвгөн аав маань өндөр ирж байна. Хотнотаас ачаад байгааг цаасаа сайн явж иргүү. Сайн сууж байна уу? Сайхан баярлаж байна уу? Нүдэндэн галтай, нүрэндэн зуртай, Тэнгэрийн орны өрсдөгөө авхаастай хүүхдүүд минь цаанар тайгаан уулзах таван сагалтай цайдан сэтгэлтэй өвлийн өвхөн аавна асамс вэрнос асангох оннагусар өндөр өндөр сэндэгүр эдвин цагаан цагаан хөдөлгөж өргөн өргөн болморны дээгүр эксин хөгсөл харуулвалж яран яран ирлээ. Анган наваа хацуурмалан чимэл баяр тавэн хүүхдүүдээ ань тэр цагаан ордор гондон зуглаад ах тавэн үрсвэ. Нэг нас нэлэмсний баяран тэмдэглээд дэжгэр хамжилтын дууган ухаар гүр матагаа баяр тавайн миний өөд баяр дээр чинь баяр баясэл дээр чинь баясэл гэж өвгөн буурал аавна засан өвхөн хаан мүжигэр анхны хаан бялааны гэргөө.